Тэгнээсээ өвшөө юу ааштай. Ундааныхаа савнаа тавьин шүү. Хамур цогцох гөрүн шүү. Ундааны савны ард орохгүй шүү. За эрдэнэс ажил дээр байна аа. Фос. Чи одоо уламж 500 гэсэн шүү. Одоо ч одоо цаг ихтэй. Аа. Оо ястаа гай гарч ийм ааш ястаа. За эмээ сэрэлгүй шүү чи нэр. Ядчих царайлг нь яваа. Дүмж 30 секунд юм зүйл ч ээ болоогүй шүү. Яг 5 минут. Энэ чи бол цаг маг бич үз. Аюул юу ааш шүү. Оо тий цаг маг бичих. Цаг бичих. Бич тэг. За орлого хэр зэрэг байна вэ гэсэн? 0 ээ. 0 ээ. Яа. 0 ээ. 0 ээ байна тий. За үс хийх юм ийж байгаа. Нөгөө ном унштай байх. Аа ёо. За. Завгүй хөвгөлдөө юу гэж хэлмээр нөхөө? Аа. Агаа хөвгөлдөө амт чи юу хэлмээр нөхөө? Хэлмээргүй байна. За, юу гэж сайхан хөвгөлдөө нөхөө? Хэлх дуртай үг юу лээ нөхөө? Аа. Хэлх дуртай үг. Яа. Аа. Хэлх дуртай үг юу лээ? Юу чи? Хэлх дуртай байх. Хэлх дуртай бол. Удаатай хор. Удаатай хорго дуртай. Аа ээ. Тата орлон дуртай. Хэлх дуртай уу мэдэхгүй байна тий. Аа. Үсэ. Хобби юу вэ? Хобби юу? Аа. Хобби ч байхгүй. Хобби байхгүй. Би ч их готоогоор байгаа юм тий. Хобби доогоор байгаа. Хобби доогоор байгаа. Унх дуртай юм шиг юу вэ? Аа. Ян зүйл юм байна шүү дээ. За, аа хэлэлтэд нэр. Даанд 200 тавдал дөрөвдөл ха бенц бенц чип аа тий тэгээ боинг 700 тийм ээ тэгэн сүүлд боинг хаан тавиад байгаа вэ төвдө боингтай байдаг ч гэсэн аа ачаалт оруулаад ичсэн тэр төр оруулаад ичсэн аа мотор нь жоомоо байгаа тий тэрдик сай за жоомоо аа за эн хөдөлгөөн дээр аваад хадчих юу гэж хэлэх вэ? Орой очиж хоол хийж байгаа нэ гэж хэлэх юм яах вэ? Хамтдаа хэлэх үгүй байна. Баасан дотор уцаа талаа хийж байгаа гэж хэлсэн юм даа. За дүгүл дүгүл чи одоо. Хөдөлгөөн дараа ирэх чи үзүүлэлтэндээ заяа. За эмдгээ танилцуул өгөө. Аа. За эмдгээ танилцуул дараа хоо. Энэ гөрөө. Аа. За ингэ. Эмчийн танилцуулах юм уу? Яах вэ? За эмчүүдэд танилцуул дараа. Ох, нэр энэ имчлэр их байна. За би ингээд эрднэг байхгүй имчлэрийн нэг аваадахыг. За ингээд бүрэн жаргал. Энэ хинь ч тав байнтэн ч. Хиний. Ноог мөрөө. Мэлс. Оо, цаа бат тулга. Майчас уу, чаачас уу. Тэрийг яасангүй. Май сүр юм уу те. За ингээд. Аа. Оо тийм. За чи одоо тэгээд юм. Ой цааш авахгүй шүү чи. Муухай гарах гэж байгаа. Болцлоо.